За орж илөө Хэнтэй аймгийн төгс 102 жилийн баяр наадмын хурдан азар гараанаас иргсэн. За нөгөө Бэрхэд ам ууцуцаа хурдан бороо зар шунаан гараа явчих харагдаж байна да. 5 шууд амхтай өгөр азар гарч ирсэн. За сайхан зэрэгцэж очиж гаад хэний ямар хурдан боёо Хэнтэй аймгийн төгт 102 жилийн баяр наадмын өнгөн дээр гарч ирснийг таниулна да. За Төмрийн Болдбаатарын хурдан аливаа азар гараад ирсэн байна. 77 номертой мордсон Хэнтэй аймгийн төгт 102 жилийн баяр наадмын өнгөн дээр 77 номертой мордсон. За Хэнтэй аймгийн Батнар ус минь Төмрийн Болдбаатарын хурдан аливаа азар. За жаахан гараад байдаг азарга юм болоо да. Багтаа мордуулсан харагдаж яах юм. За 21 номертой бор азар гараад ирсэн байна. 3 дээр явж байгаа бор азар. За 21 номер Хэнтэй аймгийн Үлзий цэцхний Балхчвэ Алтан багны хурдан бор азар гонаа. Сумын алдарт байж Балхчвэ Алтан багны хурдан бор азар 3 дараасан. За ам уузноо дадлын бор азар мөн дөө. За Хэнтийн дадлын бор азар ам уузнаар гарч ирсэн байна. За Бэрхэд нөгөө ам уузуудыг бор азар чинь 5 дээр 6 дээр орж ирсэн байна. За 27 номертой юм байна. Хэнтэй аймгийн Хэрлэн сумын өөч Мажиг сүрэнгийн тогтох хоёрын хурдан бор азар байна. За бор азаргаар өнгөрөө гараад ирсэн шүү 27 номертой. За ингээ халиу азар гараа явчлаа. За Төмрийн Болдбаатарын хурдан халиу азар харамсалтай байна да. 77 номертой марсан Төмрийн Болдбаатарын алтараа халиу азар буруу дэшнээ гараа явчлаа. За 27 номертой бор азар хөлтөөд эхэлсэн. За Хэнтэй аймгийн Хэрлэн сумын өөч Мажиг сүрэнгийн тогтох хоёрын хурдан загал азар ам уузан дээр байгаа. За өнгөний азаргын номерыг харж ида хээр азарган дээр. За 39 номертой хүрээ азар өнгөлөд эхэлсэн байна. За Хэнтэй аймгийн Бинтэр сумын өөч Пүрвийн Жинзүргийн хурдан хүрээ азар байна. За энэ азаргын азаргыг нь Пүрвийн ойрмод харуулж байгаа юм байна. За Пүрвийн Жинзүргийн хурдан хүрээ азарга нь өнгөн дээр. За 96 номертой зэр зэрэг мөрдсөн байна. За 96 номертой зэр зэрэг дөрөв дээр яваад хурдан зэр зэрэг. За Хэнтэй аймгийн Баяадрах сумын өөч Сэротын цагаан зоочи хурдан хүрээ азар байна. 2019 оны Хэнтэй аймгийн баяр наадманд хурдан хүрээ азарганд дөрүүлж байсан. Говьалтай аймгийн Хөхмөрт сумын байгуул Сэротын цагаан зоочи хурдан хүрээ азарганд айргийн 3 дээр гарч ирсэн байна. За ам үзүүний хээр азаргын номерыг өснө харж чинь да тийм ээ. За Сэротын цагаан зоочи хурдан хүрээ азарга 3 дээр байгаа. За 27 номертой мордсон Хэнтэй аймгийн Хэрлэн сумын тогтох хоёрын хурдан загал азарга нь 5 дээр байгаа. За 90 номертой хээр азарга ам үзүү гарч ирсэн үү. За 58 82 номер чинь андуурыг цаарагдаад шүү. 90 номертой хурдан. За Хэнтэй аймгийн Баян утга сумын Алтан жимгийн Дэмүүжингийн хурдан хээр алзаа азарга ам уузунаар гарч ирсэн байна. Өөрийнх нь унган хурдан дөмөнөх байна. Алтан жимгийн Дэмүүжингийн хурдан хээр азарга нь өнгө аваад эхэллээ шүү. За 96 номертой. За 96 номертой хүрээ азаргач нь Сэротын цагаан зоочи хурдан хүрээ азарга байгаа. За 48 номертой нөгөө Цан хуугийн Цэндийн хурдан хүрээ азарга мөн 48 номер. За Төв аймгийн Баян дэлгэр сумын өөч Цан хуугийн Цэндийн хурдан хүрээ азарга байна. Ичцэрэнгийн цолон морь ойслогонд харуулж байгаа. Хэнтэй аймгийн Зэнгэр мандал сумын өөч Ичцэрэнгийн цолон морь ойслогонд харуулсан. Төв аймгийн Баян дэлгэр сумын өөч Цан хуугийн Цэндийн хурдан хүрээ азаргын дугуй өрөөд жанд намхтай хурдан хүрээ азаргын гол Цэнгэр уцтай хөвгтэй яваад гаргаж байна. 3 дээр явж байна. За өнгөний азаргач 90 мөн бистэй хээр алзаа азарганы номер. За номер усан дурагдсан байх бай. За 90 номертой Хэнтэй аймгийн Баян утга сумын Алтан жимгийн Дэмүүжингийн хээр алзаа азарга нь өнгөн дээр байгаа. За Говьалтай аймгийн Хөхмөрт сумын бол Хэнтэй аймгийн Баяадрах сумын аймгийн алдарт Сэротын ганц зоочи хурдан хүрээ азарга нь ам уузан дээр байгаа. За цаагур дээр азарга орж ирсэн да. За жаахан хойшоо суугаад харуулъя да тийм ээ. За Шинзэргийн хурдан загал азаргын дэвж байгаа. Монгол улсын соёлын гойслог Нямбугийн Баян мөнхийн хурдан зэр залзаа азарга энэ гол дэвж байна. Монгол улсын додон лайж анзарчин бэлэг дэмбэрлийн унган дамгтай хурдан төмөнөх байх хэвээр. За 48 номертой Цан хуугийн Цэндийн хурдан хүрэн азаргын гол дэвж байгаа. Энэ арын хүрээ азарганы номер хэд вэ? За энэ нөгөө 58-тай хүрэн азарга Хэнтэй аймгийн Дарханы. За 58 номерыг андуураа морцог Хэнтэй аймгийн Дархан сумын уяач Ловсон дөржин Ботолтын хурдан хүрээ азарга байна. Сумын баяр наадмын нэг харигтай энэ сүүл мордож байсан 58 номерыг 85 гэж андуураа мордулсан байсан. Тэр хүрээ азарга мөн байна. За энэ Бэрхэд ам ууздаг бор азарганы номерыг нэг харж чинь шүү. Арын бор азарганы номерыг араас нь нэг бүгдийг нэг сууж байгааг харуулчих тийм ээ. За 25 номертой хээр азарга донд орж ирсэн байна. За 25 номертой Хэнтэй аймгийн Хэрлэн сумын өөч Болдбаатарын Норммэрийн хурдан хээр азарга байна. За 27 номертой Хэнтэй аймгийн Харлан тогтох хоёрын загал азарганд явж байгаа. Урт талын бор азарганы номерыг би нэг асуугаад байгаа. 37 номер. За Хэнтэй аймгийн Батнар сумын Баатар цогтын зол хоёрын хурдан бор азарга байгаа. Өнөө жилийн Бэрх тосгоны баяр наадманд ам уузанд урдсан хурдан бор азарга. За урт талд нь 69 номертой хээр азарга гараад ирсэн. За бүртгэл нэлээд зузаан юм байна. Хэнтэй аймгийн Баян утга сумын Гомбодөржин Эрдэнэжлөөний хурдан алтраа азарга байна. Сумын баяр наадмын 2 харигтай, аймгийн бүсийн уралдааны 2 харигтай. Гомбодөржин Эрдэнэжлөөний хурдан хээр азарга явж байна. За урт талд нь 25 номертой хээр азарга гарч ирсэн байна. За 25 номер Хэнтэй аймгийн Хэрлэн сумын өөч Болдбаатарын Нормбаярын хурдан хээр азарга байгаа. Наадлын хар азарганы номер хэд вэ? За 20 номертой хээр Дорн аймгийн Хөлбөмбөр сумын өөч
Төмөн зөгтийн урд алтраа зэрэг байна. Арийнх нь алтраа зэрэг, төмөн зөгтийн алтраа зэрэг байна. За урд талд нь 66 номертой хул азар гараад ирсэн байна. За энэ нөгөө Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын гүйж Дэндвийн Батнаснгийн урд уул азар хоо Дэлгэр хаан сумын байр нааданд харигдсан сумын байр наадын 3 хайртай дүмнэг харагдаж байна. Монгол улсын тодмонд байж тэрэн дөр чи аюуши атууны хурдан дүмнэг байх хэвээр. За 39 номерт энэ жаргалтааны халзаа зэрэг мөн дөө. Хинтээ аймгийн жаргалтаар мөнхөлтийн халзан гэдэг баха. Хинтээ аймгийн жаргалтаан сумынхаа 100 жилийн байр нааданд харигдаж байсан да. За Хинтээ аймгийн жаргалтаан сумын гүйж номер хэд зэрэлцээ номер. За 39 номертой Хинтээ аймгийн Мэндэр сумын Пүрвийн жин зэрэг гэсэн байх юм. За энэ ч биштэй урдлын зэрэлцээ зэрэг номер байгаа харагдаж байна. За 90 номертой хэр алцаа зэрэг хөтөлсөн хэвээр юм байна. Өнөөдрийн Хинтээ аймгийн төг 102 жилийн ойн баяр наадмын азарганы өнгөн дээр за энэ номер чи яасан зузаан бүртгэлтэй юм бэ? Хинтээ аймгийн Баян утга сумын Алтан жимгийн Тэмүүжингийн урдан хэр алцаа зэрэг өнгөн дээр байгаа. Монгол улсын соёлын гойс Нямбугийн Баян мөнхийн зэрэг алцаа зэрэг 3 дээр гараад ирсэн байна. Мөнгөн гэдэг алцаа зэрэг байх хэвээр байна. За алдарч хонгорорсон Монгол улсын тодмолдож онцорчин бэлгэд Имберлийн Рээзви халтрын охин төлөөлөө. Халтрын охин төлд нь чой хонгор тавьж гарсан юм хурдан дүмнэг байх хэвээр 3 дараач өнгөрсөн жилийн Төв аймгийн Баян Дэлгэр сумын баяр наадмын соёлынгийн амаа үзүү Монгол улсын тодмолдож Дамбад ирчээг ононгийн морин зэр дөрүүлж байсан. За 38 номер байж таана. За 48 номертой нөгөө Юурагийн Батмөнхийн гэдэг санагдаад их энэ урдаан. За Төв аймгийн Баян Дэлгэр сумын гүйж за хуугийн зэндийн урд уг азаргын голд явж байгаа. За зэндийн ур азарг бол тодорхой. За өнгөн дээрээ бол 90 номертой нөгөө хэр алцаа зэрэг хөтөлсөн хэвээр байгаа. За ард нь Нямбугийн Баян мөнхийн зэр алцаа зэрэг. Цаатлаар нь 96 номер гоолоо. За Хинтээ аймгийн Баян утга сумын Сэротын цагаан зоожийн урд ур азарг нь өнгөн дээр гараад ирхэлсэн. За амаа үзүүн дээр Хинтээ аймгийн Баян утга сумын Алтан жимгийн Тэмүүжингийн урдан хэр алцаа зэрэг байгаа. 3 дээр нь Нямбугийн Баян мөнхийн зэр алцаа зэрэг байгаа. Мөнгөн гарч ирсэн. За 85 номертой урд ур азарг наагур орж ирсэндээ цагаан усан тамхтай 58 номертой Хинтээ аймгийн Дархан сумын Батболтын урд ур азарг энэ явж байгаа. За 48 номертой ч нөгөө Төв аймгийн Баян Дэлгэр сумын за хуугийн зэндийн урд ур азарг байна. Цаатлын 40 юм уу? За 04 номероор Хинтээ аймгийн Баян утга сумын Содмын инхтрийн урд ур азарг байна. Монгол улсын мандаа байж Гонжгийн Содмын хуу инхтрийн урд ур азарг энэ даван дээр 3 жилийн өмнө их хур дурлалдаанд 10 гаруй тавьчихсан урд азарг шүү дээ. Зүүн улсын мөсийн оролдоонд бас 11 өрөө тавьчихсан 9 өрөө тавьчихсан юм урд азарг байгаа. За Хинтээ аймгийн Мөнх хаан сумын онгоо урдан шар газарганда өөрийн адууны хөрөнгөө тавьж гарсан юм урдан дүмнэг байгаа. За өнгөн дээр 96 номертой Сэротын цагаан зоожийн урд ур азарг гараад ирсэн. За 19 одоогоос 6 жилийн өмнө Хинтээ аймгийн баяр нааданд хурд ур азарганд дөрүүлж байсан аймгийн алдарт байж Говьолтой аймгийн Өвгмөр цумын угуул Сэротын цагаан зоожийн хурд ур азарг өнгөлсөн. За 48 номертой Хинтээ аймгийн Зэнгэр мандал цумын эцэрэнгийн цолон баяр услагийн тааруулсан Төв аймгийн Баян Дэлгэр сумын гүйж зан хуугийн зэндийн урд ур азарг 4 дээр байгаа. За 5 дээр нь Дундгой аймгийн Хулд цумын угуул Монгол улсын соёлын гойслогт Нямбугийн Баян мөнхийн мөнгөн зэр талцсан байна. За жаахан үлдэхгүй. За Монгол улсын мандал байж Содмын инхтрийн урд ур азарг 6 дээр гисэн 6 азар уушаа явчлаа. За Хинтээ аймгийн баяр наадмын 5 дөрөг нэг дээр авч ирсэн Монгол улсын мандал байж за Сэцэн хаан зүгийн цуутай сайн байж Гончгийн Содмын хүү инхтрийн урд ур азарг 6 дээр за 7-гийн буур азарг за 8 дээр бол нөгөө Дэндвийн Батнаснгийн урд ур азарг Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумаас ирж өрөлдөж байгаа. За 17 номертой Бодан азарг орж ирсэн байна. За энэ Хинтээ аймгийн Батнар сумын байж Наран жимгийн баяр зэнгэлийн урдан аймгийн баяр наадмын 1 рүү сумын баяр наадмын ам үзүүтэй урд ур азарг хамарцгаа ур азарг байна. Наран жимгийн баяр зэнгэлийн урд ур азарг 7 дээр 8 дээр Дэндвийн Батнаснгийн урдан хул азарг. За энэ жаргалтааны зэр талцаа азарганы номерыг мөнх алтын зэр талцал гэж байх ёстой доо. Зэр талцаа азарганы номерыг нэг харчмаар байна. 08. За тэгэд тарна Хинтээ аймгийн жаргалтаан сумын гэж Ганхигийн мөнх алтын урдан зэр талцаа азарг байна. Ноён алзан гэдэг азарг байлгүй яах вэ? Ноён алзан бол давхил нь бол андашгүй дүмнэх ёстой. Жаргалтаан сумын хандуг 100 жилийн байр над аягдж ирсэн урдан дүмнэх байна. За зэр талцан азарг бол 9 дээр гарч ирсэн шүү. Мөнх алтын зэр талцаа азарг 9 дээр. За зам бол сайхан юм байна. Хэрлэн гулын хойд эргээр ингээд дэмжиж дурлцдаг Хинтээ нутгийнхан. За сайхан зэгэл хонгор азар хойноос нэг орж ирсэн харагдаж байна. Чомжин номхтой хэр азрын номер 25 номер. За 25 номертой 10 багцаа явж байгаа хэр азар Хинтээ аймгийн Хэрлэн сумын за Болдбоотрын наран баярын хэр азар байна. За 50 номертой зэр азар гараас орж ирсэн байна. Энэ нөгөө Содон мандаа унган нөгөө зэр азар мөн үү шүү. За Хинтээ аймгийн Дархан сумын гооч Ганбаатарын Хишиг оюнгийн урдан зэр азар гэж байна. Өнөөдөр чирэн дандаа хүрэн зэр дутуу мордсон юм шиг бүртгэл байх чинь юу вэ? За 54 номер зэгэл хонгор азрын номер. За 54 номер Хинтээ аймгийн Ганшар сумын гооч Мухлаашин гандлагын зэгэл хонгор гэж байна. За аймгийн алдарт байж Мухлаашин гандлагын урдан хонгор азар байна. За 69 номертой алтар зэг наагур норж ирсэн. За хүрэн бод азарч үлдчихэж байгаа юм да үндсэндээ бол. За 69 номер бол Хинтээ аймгийн Баян утга сумын гооч Гомбод өрчийн Эрдэнэжлооны урдан алтар зэг байна. За урд талд нь Мухлаашин гандлагын урдан хонгор азар явж байгаа. За тэгээ Юурагийн Хэний Монголын Ганхигийн Монголын урдан зэр талцаа азар явж байгаа.
За 0-9 үлдчихсэн. За Дэндийн Батнасангийн урд удаацраг энэ дэзрагны ар дээр нугаа. За 50 номертой зэрцэг энэ дэзрагын өнгөлөд байгаа. Энэ Хинтээ аймгийн дархан сумын гооч Ганбаатар ишиг ингийн урдан зэрцэг. За урагшаа явъя та. За 6-7 Мухлаашин гандлын онгор зэрэг 7-дор 8-дор Гаавигийн Монголын урдан зэрэг талцаа зэрэг Хинтээ аймгийн Жаргалтгааны Гаавигийн Монголын урдан халзаа зэрэг явж байгаа. За 0-9 дугаартай Хинтээ аймгийн Батнасны сумын намжлын Хинтээ аймгийн урдан сартай хайр зэрэг даазраг онтор явж байгаа. За өнгөний 6 азрагын байр ер нь хэвээр юм байна доо. Сэротын цагаан зочи урдан зэрэг өнгөлс хэвээр юм байна. За 6 дээр Дундгой аймгийн Холд сумын аймгийн алдарт байж Нямбугийн мөнхийн мөнгөн зэрэг талцсан байна. За алдарч хонгорын төл. За удамд нь бол ер нь тэгээд мундаг сайхан хатууд их шүү дээ. Хамтарч хонгор алдсан мөрний удам орж таарна. За Төв аймгийн баян цогтмын 1973 оны улсын байрнуудын дөрөв дамнын сүрэнгийн зэглүүд орж таарна. За чой хонгор гэж яригддаг да. Рээзви гэж алтан газар орсон ийм хурдан дөмөнөг өнгөрсөн жилийн Төв аймгийн баян дэлгэр сумын баяр надад соёлынгийн амуу зурдаал 6 дээр явж байна. Хинтээ аймгийн наруулсан сумын аймгийн алдарч наран гэрлийн эрхэм байгууллагын даруулж байгаа. За Хинтээ аймгийн баян алдарч сумын аймгийн алдарч Сэротын цагаан зочи хурдан зэд тазар өнөөдрийн уралдааныг хөтлөө гараад ирсэн байна. Бүтэн мэрэлүүгээрээ хөтлөөд байна. За 6 жилийн дараа ер нь дахин азар өнгөлөөчлээ Сэротын цагаан зочи байж 2019 оны Хинтээ аймгийн баяр нааданд бол хурдан азарганд дөрүүлгэж байсан. Говьалтай аймгийн Өхмөр сумын уугуул Баян алдарч сумын ийм сайн байж хүн байгаа. За 58 номертой нөгөө Хинтээ аймгийн дархан сумын ууж Батултын хурдан азаргын наагур нам үзүүнээр гарч ирсэн. За Хинтээ аймгийн дархан сумын Логдорчин Батултын хурдан азар сумын баяр наадмын нэг хайртай түмүнэг ам үзүүнээр гарч ирчгээд оролдож байна. За нөгөө зан хүүгийн зэндийн хурдан азаргын 5 дээр юм байна. За 4 дээр азаргач 0 хэдүүдэг л номер. За Манлайвч содмын өвөө Инхтрийн урд азарга 4 дээр энэ дээр явж байгаа жижиг азарга бол Монгол улсын Манлайвч гончгийн содмын өвөө Инхтрийн урд азарга байгаа. За ихэр дурлаандаа 10 гаргасан гэдэг баха. Улсын бүсийн уралдаанд 9-оор урдсан гэж ярьдаг юм. За тэгээ нөө 90 номертой Алтан жимгийн Тэмүүжингийн урд хэрэл зазрагын гээд ам үзүүн дээр. За 5 дээр нь 40 номертой Төв аймгийн баян дэлгэр сумын байж. Зан хүүгийн зэндийн урдан хөрөн азарга явуулсан. За 6 дээр Дундгой аймгийн Холд сумын яриад аймгийн алдарт байж Нэмбүгийн мөнхийн урд азарга явуулсан. За үлдээ бас ихнийд азарга харуулдаг үзэгчтэй 38 алтан дурд Хинтээ аймгийн уулын зүг 102 жилийн өмөр надад тоос оргиж байгаа. За тоосч ус хоргүй сайхан чигтэй ийм сайхан уралдаан болж байна. За арын азаргнуудын өнгөн дээр Хинтээ аймгийн галшир сумын алдарт байж Мухлаашин гандалгын урд ангар зарж иж байна. 7 дээр 2 азаргны хөл ширүү юм байна. За энэ нөө 9 номер. За 9 номертой Хинтээ аймгийн Батнар сумын намжлын их тавны урдан сартаа хээр азарга юм байна. Сумын баяр наадмын 3 хайрагтай. За 7-8 дээр явж байгаа юм 2 азарга явж байна. Мухлаашин гандалгын урд ангар зарга нь 7 дээр. За 8 дээр бол 9 номертой Хинтээ аймгийн Батнар сумын байж намжлын их тавны урдан сартаа хээр азарга явж байгаа. За энэ 2 азаргач уралдаад урдлын баян мөнхийн зэрэлцээс гонор очих юм байна да. За зан хүүгийн зэндийн урдан зэт азаргас жаахан удаан болчихсан харагдж байгаа 5 дээр явж байсан. Өнгөний 4 азарга нэлээд олоо. За энэ хэдэн нухчаан дээр арын азарган дээр сууж үлдээ тэгээ урагшлаа да. За арын азаргнуудын өнгөн дээр зэт азарга орж ирсэн 50 хэдэн номер байна. За нөө 50 номертой Хинтээ аймгийн дархан сумын Ганбаатарын хишиг үеийн урдан зэт азарга харагдж байна. Гаавигийн Монголын зэт азарга энэ 10 дээр явж байна. За 11 дээр нөгөө алтар азаргын номер хэдүүлээ. За Гаавигийн Монголд Хинтээ аймгийн Жаргалтгаан сумын ууж Гаавигийн Монголын урд азарга аймгийн баяр наадмын 1 төрүүтэй аймгийн 1 ам үз бүсийн уралдааны 2 ам үзүүтэй юм урдан дөмнөх байгаа. Жаргалтгаан сумын төг 100 жилийн баяр наадмын лав айрагдж ирсэн. За айрагдах там бол алдар цуут ажлаа зөвдөртөө уралдаж айрагдж ирсэн чинь халзаа азарга. За Гаавигийн Монголд бол урдан халзаа азарга хөтлөөсэй. За 50 номертой урдан зэрэг зүүн Ганбаатарын хишүү ингээ урдан зэрэг зүүн дээр тохиулсан да. Гаавигийн Монголын урдан халзаа азарга. За 2 зэрэг азарга ингээ холбоод авсан. Гаавигийн Монголын зэрэг азарга 2023 оны Хинтээ аймгийн Жаргалтгаан сумын төг 100 жилийн баяр нааданд айрагт хурдалж ирсэн дөмнөг байгаа. Халзаа азарга урагшлах юм байна өнөөдөр. За өмнөх хэд азарганы байр нэлээ солигдчихсан байна да. Нөө баян дэлгэрийн урдан азарга чи үлдчихжээ. Өнгөний 4 азарга бо ард нь 3 азарга. За 8 дээр яваад үлдчихлээ да. 48 номертой Төв аймгийн баян дэлгэр сумын ууж зан хүүгийн зэндийн урдан бүр азарга үлдчихлээ. За заагийн зэндийн үр азарга 8 дээр болоод үлдчихлээ. Цэнгэр мандал сумын ууж Эцэрэнгийн золон бор байшлагын тааруулсан. За 5 6 7 дээр явж байгаа 3 азарга Мухлаашин гандалгын урдан азарга нь 7 дээр. За намжлын их тавны Хинтээ аймгийн Батнар сумын ууж намжлын их тавны урдан хэр азарга нь 6 дээр. За 5 дээр Дундгой аймгийн Холд сумын соёлын гавьяастад Нямбугийн баян мөнхийн урдан зэр талцаа азарга ингээс 3 азар гарч ирсэн байна. За нар хонгор шиг л адуу юм да. Мухлаашин гандалгын хонгор гэдэг азар чинь хурдны явлын Хинтээ аймгийн галшир сумын байж Мухлаашин гандалгын урдан хонгор азар ингээд өнөөдрийн Хинтээ аймгийн төвд 102 жилийн баяр наадмын 9 дээр гарч ирсэн харагдаж байна. Сумын алдарт байж Мухлаашин гандалгын урдан хонгор азар. За Монгол улсын додмол байж
Банзарчин бэлэг дэмбэрлийн алдарт ланзан домог зөвдлийн гоёнд нь байгаа та хурдан зэр талцаазрагны. За алдарч хонгорд Рээзвийг нь төлөв тавьж гарсан алтан азарга рээзвий. За унгам олон хатан улсын уралдаанд харигдсан. За өөрийнх нь одоо азаргандаас 3 азарга алт азарга авчихсан баха. Банзарчин бэлэг дэмбэр тодмонлаа гэдэг. Доктор бэлэг дэмбэр тодмонлаа. Унган номхтой юм урдан дөмнөх. За Монгол улсын манлаа гэж гончгийн содмын хурдан азарга өнгөлөөд эхэлсэн байна. Оо. За алтан жимгийн дэмүүжингийн хурдан хэр азаргсан 4 дээр болчихсон юм байна. Сэротын цагаан зойжийн хурдан үр азарга 3 дээр болсон байна. За 50 номертой Хинтээ аймгийн дархан сумын ож Батболтын хүрээ азарга ам үз болсон байна. За уралдаж зурсан даван дээр энэ даван дээр ч одоо халахын төмөнөх өдөө уралж байсан төмөнөх гэдгээ бас харуулж байна да. За энэ хэдэн азарганд одоо хамгийн жижиг харагдаад байгаа юм. Тэгээ хамгийн гол өглөөд харагдж байгаа юм да. Монгол улсын манлаа ож гончгийн содмын хүү инхтрийн хурдан үр азарга ингээд өнөө жилийн Хинтээ аймгийн төгс 2 жилийн аян баяр наадмыг хөтлөөр эхэлсэн. За Хинтээ аймгийн дархан сумын ож Логдорчин Батболтын хурдан үр азарга нь ам үзэн дээр байгаа. За Хинтээ аймгийн баяр наадмын 5-4-1 дээр авч үнэмтгүүлээ дамжлыг тогтоосон. За улсын хэмжээнд бол ер нь аймгийн баяр наадмын 5-4 авсан байж бол 2 хөл байгаа да. Төвсгөл аймагт Монгол улсын манлаа яаж гордогийн дөрж рүү тод манлаа яаж гордогийн дөрж рүү гэдэг юм бол 5-4 авж байсан. За гончгийн содном гэдэг юм бол 2007 оны Хинтээ аймгийн баяр наадмын 5-4 авж байсан. За 3 руу орж ирлээ да. Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдарч Нэмбүгийн баян мөнхийн зэр тал заазарга Хинтээ аймгийн Нөрвөл сумын аймгийн алдарч Алтан унганы эзэн Наран гэрлийн эрхэм буй уйсгалыг тааруулж 3 дараа гарч ирсэн байна. Өнгөрсөн жил Хинтээ аймгийн Нөрвөл сумын төг 100 жилийн оюун баяр наадмын азарга ихмэр соёлынгийн дөрөв авсан байжууд Наран гэрлийн эрхэм баяр. За алдарч сууд харагийн алзан мөрний унган эзэн эрхэм баярын уяан дээрс мордож байгаа урд заазарга айргийн 3 дээр байгаа. За 4 дээр нь урдаар 100 жилийн Сэцэн хааны жаргалтаанд болсон уралдаан дээр бас баян мөнхийн урд хар урын бас сонгол дунд насны уралдаанд айрагдсан. За алтан жимгийн дэмүүжингийн хэрэл заазарга. За араас нөгөө намжлын инх 50-ны уралдаан алтар азаргач орж ирээд 6 дээр болсон. Мухлаашийн гандулгын уралдаан хонгор азарга 4 рүү орж ирлээ. Гандулгын хонгор азарга баян мөнхийн цагийн алзан азарган дээр авчираад нийл үсэндээ мөнгө алзан дээр ирсэн. За газар болоогүй хүүхдүүд ч мөн ч сайн ундаг хүүхдүүд байна да. Ер нь гар одлогсон хүүхдүүд байхгүй. За яарсан хүн буруудаг тал бас нэг бий шүү дээ. За Сэротын цагаан зойжийн хал заазаргач ер нь тэгээд үндсэндээ үлдчихэж байгаа азарга байна да. За 6 жилийн дараа тэгээд дахиад хурдан хал заазар гаргаж ирээд нийлээ хөтлөлөө да. За Монгол улсын манлаа байж гончгийн содмын хүү инхтрийн хурдан үр азар гараад ирсэн. Сумын баяр наадмын айраг төрүүтэй ийм хурдан төмөнөх байгаа. Улсын бүсийн уралдаанд 9 өрдөг гэсэн 2022 оны их хурд 9 уралдаанд 10 гаргаж урдсан ийм хурдан төмөнөх байгаа. За 9 номертой Хинтээ аймгийн Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын унган хурдан шаргазарнаас нь гарсан ийм төл өөрийг нь урдан үр адууны. За содмын хүрээ адаг бол Сэцэн хааны зөвхөд одоо алдар суутай байлгүй яах вэ? За содном манлай хурдан үр азартай Нэмбүгийн баян мөнхийн хурдан зэр тал заазар холбоод эхэлсэн. За мөнгөн гэдэг хурдан төмөнөх нь байгаа хэвээр. Өнгөрсөн жил Төв аймгийн Баян дэлгэр сумын төвөгт баяр наадамд дөрвөн морин соёлонтой холбож оролцсоор гад ам уузанд хурдалж байсан дайн заадлын зэр тал заазарга. Өнөө жил хавчиг азарга ингээд ам уузанд гарч ирсэн байна. Содмын инхтрийн хурдан хүр азарга өнгөн дээр 3 дараа нь Хинтээ аймгийн гашир сумын өөж сумын алдарт ууш Мухлаашин гандулгын хурдан хонгор азарга явж байгаа. За 4 дараа нь Хинтээ аймгийн дархан сумын өөж Батболтын хүрээ азарга байгаа. Айргийн дав дээр Хинтээ аймгийн Батнар сумын өөж намжлын инх 50-ны хурдан алтар азаргасан 5 азарга болоод ирсэн. За зам бас арай болоог нэг сууж үлдэхүү. Зам сайхан юм чи нэг суугаа үлдчихэ да. За арын азарганд 90 номертой нөгөө. За өнгөний ур азарган дээр нэг хойшилж өччөө тэгээ хойшлээ. За содон манлай инхтрийн урд ур азарган өнгөн дээр Мухлаашин гандулгын хонгор азарган ам уузан дээр айргийн 3 дээр Нэмбүгийн баян мөнхийн мөнгөн зэрдэлсэн байгаа. За 4 дээр Батболтын урд ур азарган Хинтээ аймгийн дархан сумын байж 5 дээр Хинтээ аймгийн Батнар сумын байж намжлын инх 50-ны урд алтар азарга байгаа. За жаахан үлдээ. За 6 Хинтээ аймгийн баян утаг сумын байж алтан жимгийн дэмүүжингийн урд хэр азарга байгаа. Хэрэл заазарга ирж байгаа. За өнөөдөр бас нэлээд хөлж оролцсондоо хэрэл заазар жаахан удаан дуулчихсан байна. За 90 номертой мөр за Хинтээ аймгийн баян утаг сумын алтан жимгийн дэмүүжингийн урд хэрэл заазарга өөрийнх нь унган ад байна. Аймаг сумын баяр наадмын 3 хайрагтай, аймгийн бүс сумын 3 хайрагтай юм. Хурдан төмөнөх байна. За Сэротын цагаан зойжийн урдан зэр тал заазарга бас нэлээд удаан болчихжээ. 7 дээр явж байгаа. Өнгөний 5 азар нэлээд өндөд өгөөцсөн. За 7 дээр Сэротын цагаан зойж бас л хурдтай хүн шүү дээ. За тэр цаагур нэг алтар азар горж ирсэн шүү. Тэр араас орж ирсэн азарга шүү. За 69 номертай хэр азар гараад ирсэн шүү. За манай зурглаач хараа бас хурц байна шүү. Хинтээ аймгийн баян утга сумын Гомбод Өржин Эрдэнэжил оны урд алтар азарга байна. 7 дээр за энэ азарга энэ азарга урагшаа нэг туулхандаа 35 та хэр азарга хойноос орж ирсэн азарга байна. За 35 номертой Хинтээ аймгийн жаргалтаан сумын байж Цэрэн давгийн Дорж Нэмбүгийн хурдан хэр азаргасан байх юм. За Цэрэн давгийн Дорж Нэмбүгийн хурдан хэр азарга энэ азарганы өнгөн дээр байна.
За энэ хоёр азаргныхаа номерыг олж тэгээ урагшлая доо. Жаахан үлдээ суугаад. За жаргалтааны хэр азарга. За уралд нь Сэротын цагаан зажаа урдан зэрдэл азарга явж байгаа. За 44 номертай зэрдэл азарга. За энэ хин Скватрэмгийн мөнхөн сумын дондын жин зэрэг урдан зэрдэл азарга нь Ядмын Баталзын өс урдан зэрдэл азарга чинь байх нь. За 50 номер чинь дөрөвний нөгөө хинтийн дархны Ганбаатарын Ишүүгийн урдан зэрдэл азарга жаахан удаанд болчлоо доо. За 11 дээр Ганбаатарын Ишүүгийн зэрдэл явж байна. За Ядмын Баталзын яаны Скватрэмгийн мөнхөн сумаас ирж уралж урдан зэрдэл ингээд 10 дээр байна. За 9 дээр нөгөө хэр алзаазраг болсон да Алтан жимгийн Нэмүжингийн хэр алзаазраг Сэротын цагаан жижиг зэр алзаазраг ингээ явж байгаа. За одоо урагшлагуудаа өмнөд азарган дээр очихгүй энэ зам бос ойртсон. За шөрөмсөн дов Сэцэн хааны нутаг дээр нурал цацгааж байгаа. Чингис хотын зүгт одоо ингээд ертөнцийн зүгээр бол Хэрлэн голынхаа хойд өвөөгөр зүүн зүгтээ уралддаг юм байгаа. За энэ темгийн баяр гэсэн Гомбодоржийн Эрдэнэчлийн урд алтар азаргын азарганы ард дээр явж байгаа. За өнгөний хоёр азарсан зайгаа олдуулсан юм байна. Да Содон манлай хөө инхтрийн урд өөр азар Мухлаашин ганцлын онгор азар хоёр бол холбож яваад өдлөө явчихсан юм байна. За арын 3 азарга бөөндүүх юм байна. Батбалтын урд өөр азарга явж байгаа энэ дотор. За намжлын их тавны урд алтар азарга нь 5 дээр юм байна. За энэ темгийн дархан сумын үжил Усан дөржин Батбалтын урд өөр азарга 4 дээр. За Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдартай Нямбогийн мөнхийн зэрдэл азарга нь 3 дээр юм байна. За яг энэ цаг мөчид Дундгой аймгийн баяр наадмын нүглөө эхлээд бас Хулд сумаас азарганы дөрөв додож байсан да Саадоржин Бочролын урдан шаргацраг аймгийн баяр наадмын 2 дахь дөрүүлж байгаа байсан. За Сэцэн хаан хинтийн даван дээр бас Дундгой аймгийн Хулд сумын Нямбогийн мөнхийн зэрдэл азарга 3 дээр гарч ирсэн урагшилж байна. За өнгөний хоёр цагаан дээр очих уу. За Хинтэн аймгийн дархны урд өөр азарга Батнарвын ээр азарга 4 5 дээр байгаа. Нямбогийн мөнхийн зэрдэл азарга Хинтэн аймгийн нөрөлийн сумд игдсэн. За Баян хотог сумд бол ер нь ногоонд гарч ирсэн юм урдан дүмнэг байгаа. За мөнгөн гэдэг халзаа азарга нь бол 3 дээр явж байгаа. За Содон манлай хөр азарга. За Содон баха яаж байсан да ер нь хөр азарга өнөөдөр гордож байгаа шүү гэж одоо ер нь бас л нэг тийм үг гаргадаггүй аарахдаг үндэ. Тэгээд өнөөдөр хөр азаргаас ер нь нэлээд найдаж байгаа шүү гэж дуурч байсан. За ер нь тэгээ тогтоо машины ард дээр л байгаа юм шүү. Мухлаашин ганцлын онгор азарга арай жахан цаагаар явчлаа. За Монгол улсын манлай байж Гончгийн Содмын урд хөр азарга бол ингээд Хинтэн аймгийн 102 жилийн ойн баяр наадмыг хөтөлсөөр орж ирж байгаа харагдаж байна. За барай бол арай болоогүй шүү дээ. За Кирилл Тэвэсгэн дамгата Мухлаашин гандлага урдаан гоо за харамслаан дээр цаашаа өхөр рүү явчих юм да. За Монгол улсын манлай гэж Гончгийн Содмын урдан хүрэн азарга ингээд хол сайхан хөтлөөд эхэллээ. Хинтэн аймгийн 102 жилийн баяр наадмын Адуун зургийн мангал азарганы уралдааныг хөтлөөд эхэлсэн. За 2007 онд азарганы дөрөв аваад араас нь тэгээ шүтлэгөөс уснасны бүгдийг нь дөрөв авчихсан түүхтэй ийм л мундаг уяач үдэ. Хинтэн аймгийн өмнө дэлгэр сумаараас хариалагдаад уралдаж байсан. Хинтэн аймгийн Биндэр Баян адраг гэж уралдаж байсан да. За Сүхбаатар аймагт улсын Алтан дээр явааны тахилгын наадамд улсын бүсийн уралдаанаас айраг авч байсан. За 2001 оны их урд уралдаанд одоо долгорын ингэсгийн урд хонгорол азаргыг бол ерөнхийдөө бас уяа сойлгонд бас гардаж оролцож Монгол улсын тод манлайч ононтой хамдарч бас оёгдож байсан гэж ярьдаг. Долгорын ингэсгийн урд хонгорол азаргыг өөрөө бас ярьж байгааг нь сонсч байсан. Содон манлайг бол Монгол улсын манлайч Гончгийн Содном гэж. За ер нь аймгийн баяр наадмын 5-4 аавна гэдэг бол бас бол ер нь ховорхол аавын заяах сайхан эрхэм хөв заяа да. За 14 азарга бөөгнж аваад хөдөлсөө. За Мухлаашин гандлахын хонгор азарга цаанаас нь наашаа шахаад оруулж ирж байна да. Мухлаашин гандлахын хонгор азарга амуу үзөө. За намжлын 150-ны урдан хэр азарга Батнарын намжлын 150-ны хэр азарга нь 3 дээр. За Нямбогийн баян мөнхийн зэрдэл азарга 4 болсон. За 35 номертай хэр азарганы хойноос орж ирээд бүр ихний азарганд нийлцсэн байна шүү. Хинтэн аймгийн жаргалтан сумын ой Цэрэн нүгийн дөрж Нямбогийн урдан хэр азаргаа Сумын баяр наадмын 2 4 хайрагтай бүсийн нэг хайрагтай урдан дөмөнөх байна. Инх хоёрын надад Цэрэн гэдэг хүн уясалганд харуулсан Хинтэн аймгийн жаргалтан сумын ой Цэрэн нүгийн дөрж Нямбогийн урдан хэр азарга утгаад эхэлсэн шүү. За Мухлаашин гандлогын урдан хонгор азарга ингээд 6 болчлоо доо. Тэр саадлын юм дээр иргэндээгөр хараад орж иж байгаа харагдаж байгаа 6 болчихсон. За амуу үзүүн дээр Хинтэн аймгийн Батнар сумын ой намжлын 50-ны урдан хэр азаргаа. За айрын урдаар Дундгой аймгийн Хулд сумын аймгийн алдартай Монгол улсын хилийн ойртолтын Нямбогийн баян мөнхийн зэрдэл азарга мөнгө алдсан байна. За 4 дээр нь 35 номертай Хинтэн аймгийн жаргалтан сумын ой Дорж Нямбогийн Цэрэн нүгийн дөрж Нямбогийн урдан хэр азаргаа. За ийм 4 азарга ингээ бөөгнөд эхэлсэн дээ. За Хинтэн аймгийн дархны хөр азаргач бас мундаг сайн одоо байна шүү. 58 номертай Хинтэн аймгийн дархан сумын Лав дөржин Батбалтын урд хөр азарга Сумын баяр наадмын нэг хайрагтай түмнэг байгаа. За Хинтэн аймгийн Батнар улсын намжлын 50-ны урдан хэр азарга Сумын баяр наадмын 3 хайрагтай. За тэр 3 хайрган дээр дахиад аймгийн баяр наадмын Хинтэн аймгийн баяр наадмын хайраг нэмхэндээ Содон манлай хөр азарга тасарсан хэр байгаа. Амуу үзүү намжлын 50-ны урдан хэр азарга Сумын баяр наадмын 3 хайрагтай. За арын зэрдэл азарга Сумын баяр наадмын 2 хайрагтай баг шүү. За Хязаалан лөө Хинтэн Төв аймгийн мөнгөн мөртийн наадамд хайрагдаж байсан. За соёолоо азаргал
Төвөмг Мэнлгэр сумын баяр нааданд ам уузанд урдсан. Монгол улсын додмолооч Дамдарчаагийн ононгийн морин зэр төрөлтөд оролдоод ам уузанд ордож байсан. Мөн ч сайн байсан да тэр жил. За 35 номертай Хинтэмгийн жаргалт тансмын Цэрнөвгийн дөржлөмбөгийн урд дээр за ингээд зам хөндлөн гараад за одоо 3 км л байгаа хта. Бараар өөр нөхсгөл тун ойрхон болсон. За энэ дэрс хүндээ гараад одоо тэгээд за яг энэ дэвсэг дээр ирээд ирнэ. Алдар чов хаалцсан бол хөдөлж исэн үзэх санаж байгаа 2022 оны их рүү дурлаа. Тэр нь тусгай хөдөлж исэн да яг энэ дэрстэй олоод ирээл тасраа авчиж гарагдаж исэн. За яг тэр даван дээр л одоо Сэцэн аймаг Хинтэн аймгийн төг 102 жилийн баяр наадмын Хатун Сэргийн аймгийн азарганы дөрвж орж ирж байна. За Дундгой аймгийн Холцмын аймгийн алдарч Нямбогийн мөнхийн зэрдэл азаргыг Эрхэн мэрийн Матрид нь унаж хайргийн 5 дараа гарч ирсэн байгаа. За дөрөв дээр нь Хинтэн аймгийн Дархан сумын үеч 5 дөржин баталтын урд өөр азарг байгаа. За урд талд нь Хинтэн аймгийн Жаргалтан сумын үе Цэрнөвгийн дөржин Нямбогийн урд хэр азарг. За амаа үзэн дээр нь Хинтэн аймгийн Батнар сумын үеч 8 жилийн их тавны урд хэр азарг. За өнгөн дээр Монгол улсын мөнлөөч Гончгийн содмын хүү инхтрийн урд өөр азарг байгаа. За хөр азарган дээр нэг очихоо барай юу болж байгаа вэ энэ ч бас их үлдчихс болохгүй шүү. За өнгөний 5 азарганы хөр азарганы холхоо явчихсан. Арын 2 4 азарганы 2-2 юм байна. За Мухлаашин гандалгын ангаар азарг бол ингээд бүр хожаа үлдчихсэн байна. За Хинтэн аймгийн Галчаар сумын сумын алдарч Мухлаашин гандалгын ангаар азарг бол хөр азаргтай Содон Монлын хөр азаргт нийлээ хөдөлж байгаа. Тэгээд үлдчихлээ. За Эрхэн мэрийн Матрид нь унсан Наран гэрлийн эрхэм байжлагын даруулсан урд азарга 4 рүү орж ирлээ. За Лосон дөржин Баталтын урд өөр азарга 5 болчлоо. За өнгөний 3 азарга нэг очихгүй болохгүй дээ. За Монгол улсын додмонлоо яж Банзарчин бэлэг дэмбэрлийн унган намхтай ордон зайрлал азарга. За бэлэг дэмбэрлэл манлаа адуунаас болоод олон хэлхэн дүмүнэх тодрон гарсан да. За улсын болон улсын бүсийн уралдааны айраг төрөө авсан тоол ирнэ. Хэмжээг олон болсон. За унан адууны айраг төрөө ийм. За өөрийнх нь адууны айраг төрөөс олон. За өөрийнх нь унан адуунаас гарсан хөлүүд бас хурдан. Юм л гар сайтай байж Монгол улсын додмонлож Анзарчин бэлэг дэмбэрлэл гэдэг юм бол. За алдарчаа халзан гэдэг нь бол яг ийм азарг байсан гэсэн шүү. Алтан газар Гэрээзвигийн охин дэрлэг чоо халзан тавиа гарсан. За чоо халзангийн ах нь бол Инэмшин гомботын жоо хонгор гэж 2005 он 9 зүйлийн даншигт харигдсан урд хонгор азар байсан. Хязаалан шүтлгийн хязааланда Завхан аймгийн төвд 80 жилийн баяр наадам Боржигны бүсийн урлаанд харигдсан урд хонгор азар байсан. За Нямбогийн мөнхийн зэрдэл азарга 4 дээр байгаа. За 8 жилийн инх тавны за Цэрнөвгийн дөржлөмбөгийн урд хэр азарга нь 3 дээр. За 8 жилийн инх тавны хэр азаргач нь Содмын инхтрийн урд хэр азарганд хүрээд ирсэн шүү. За ястанагаа хордмор хорцотойгоо ирж жижиг дэтгүү гэдэл болж байна да. За авсаар газар гарагдсан тэгэл ирнэ. Гойдын хурдан төмөнөх юм да. Монгол улсын манлаа байж ирнэ. Газараас түүргүү хөдөлт юм байна. За Гончгийн содмын хүрээ адуу гэдэг бол тэгэл ийм л бэрх байх нь. Монгол улсын манлаа байж Гончгийн содмын хүү инхтрийн урд өөр азар ингээ өнгөлөд байгаа. За ам уузан дээр нь Хинтэн аймгийн Батнар сумын байж 8 жилийн инх тавны урд алтраа сумын баяр наадмын 3 хайрагтай аймгийн алдартай байж 8 жилийн инх тавны урдан. За Батцүрийн Арсланбаатар байцлаганд харуулж байгаа юм байна да. Сандаг дөржин Батцүрийн хүү Арсланбаатар байцлаганд харуулж байгаа 8 жилийн инх тавны урд алтраа. За Арсланбаатар хурдан хул азаргын өдрөөр уралдаанд мордуулсан. За Нямбогийн мөнхийн зэрдэл азаргын 4 дээр. За айргийн 3 дээр нь Хинтэн аймгийн Жаргалтан сумын ой Цэрнөвгийн дөрж Нямбогийн хурдан хэр азарга байгаа. За Хинтэн аймгийн Жаргалтан сумын ойч Цэрнөвгийн дөрж Нямбогийн хурдан алтраа зогоо инквирийн даваад алаа зэрэг байцлаганд харуулж айргийн 3 дээр урдж байгаа. За харин бараар ороход 3 км л үлдэж байх шиг байна да. Хинтэн аймгийн төг 102 жилийн баяр наадмын азарганы дөрөвч. За Монгол улсын манлайж Гончгийн содмын хүү инхтрийн хурдан өөр азарга өнөөдрийн уралдааныг ингээд газрын дэг дундаас хөдөлж эхэлсэн. Энд ч хөдөлсөөр ирсэн байна. За эхний хоёр азаргч яхаа удаан дуулчихсан байна да. 12 азарга уралдаад ирэх юм байна да. За 90-т хадгалаатай нөөцтэй явж байгаа да. Монгол улсын манлайж Гончгийн содмын хурдан өөр азарга. За ам уузан дээр нь Хинтэн за Батнар сумын үеч сандаг дөрж Содном хоёр л ирэн тун сайхан найзууд да. Олон дүмэндээ Бараанбатцэр гэж алдарсан. За эднийг Арсланбаатарын үйсэн 8 жилийн инх тавны хурдан алтраа зэрэг ам уузан дээр Содном манлаа үйсэн инхтрийн хурдан өөр азарга өнгөн дээр байгаа. За Дөрж Нямбогийн за 35 намтай Цэрнөвгийн Дөрж Нямбогийн хурдан хэр азарга нь 3 дээр. За Дундгой аймгийн Холцмын аймгийн алдарч Нямбогийн мөнхийн зэрдэл азарга 3 руу орсон. За өнгөний 4 азаргач их хол салсан юм байна да. 5 азаргач ирэн нилээл хүлээлгэж орхон дээ.
За зэр тал заазаргыг өнгөний 2-6 дээр аваачлаад өнгөний 2 за сүрхий самбаатай тогтлоо сая сүрхий шавхайтай байгаа бас замаас айрж явахгүй жолоогоо бас нэг сайхан татаж явахаар юм байна да. За 2-6-ыг хөдлөсөн. Содон Монлай 2-6 дээр тохолж ирээд хөдлөсөн. За одоо бол намжлын инх 50-ны урдан дээр зэрэг хөтлөөд ирсэн шүү. Хинтэмгийн Батнар Сумын аймаг алдартай ш. Намжлын инх 50-ны урдан галтараа зэрэг хөтлөөд ирсэн. Сумын Бернатын 3 хайрагтай урдан дөмөр хөтлөөд ирсэн. Аман үзэн Монгол Улсын манлайч Гончгийн Содны хөө инхтрийн урдан хүрээ зэрэг. За айргийн 3 Дундгой аймгийн Холд Сумын аймаг алдартай Солин гойцол Нямбугийн Баямхан зэрлэлцээ зэрэг Хинтэ аймгийн Нарвдан Сумын аймаг алдартай Наран гэрлийн эрхэм мөрөөслөгийн даруулж 3 дээр явуулж байна. За 4 дээр бол 35 номертай Хинтэ аймгийн Жаргалтан Сумын байж Цэрэн давгийн дэрж Нямбуг урд хэрэг 6 ингээд 4 азар хол салсан. За 5 азар нөгөө Хинтэ аймгийн Дархан Сумын Ловсон дэржин Батолтын хүрээ азаргаас хойшоо үлдсэн Мухлаашин гандлага хонгор азар 2 л байгаа да. За ер нь нэг 500 м цаашаа болсон шүү. 4 азаргаас бол арай хойшоо үлдчихсэн. За нэг 2 км эртээ оролдоод энэ барайны өдрөө өгснөө. За өнгөний азарган дээр очиё. За энэ дэрсэн дээр хөдлөгсөн доо. За хээр азар гойд нөөстэй баазар гойлээ шүү. За Монгол Улсын соёлын гой өсгөл Нямбугийн Баямхан зэрлэлцээ зэрэг бэлэг бөмбөр тогтмолтой ундаг хаалцаа зэрэг 3 дээр. За энэ дэрсний цохроо за зам бас нэг жаахан хэнэс дээр нэг жаахан. За өнгөний 2 азраг Хинтэ аймгийн Батнар Сумын аймаг алдарч намжлын инх 50-ны урдан сартай азрагыг Батцүрийн Арсланбаатар байцлаганд харуулсан. Сандаг дэржин Батцүрийн Арсланбаатар байцлаганд харуулсан өнгөн дээр гарч ирсэн. За аман үзэн дээр Монгол Улсын манлай байж Гончгийн Содны инхтрийн урдан азраг явж байгаа. За намж Хинтэ аймгийн Батнар Сумаас түрүү тодорхой Хинтэ аймгийн Баяадар Сумаас түрүү тодорхой гэдэг л байна да. Өнөөдөр 04 номер 08 номер авсан 2 азраг ингээд холгоо ирж 38 азрагнаас Зэр 10 дотор номероос 2 азрагаас ихэн дэрж сонь тохиолдсон шүү. 10 дотор номероос 2 номер авчихсан. Хуйлаад ингээд хоолгон сайхан ирж байна. За хүрээ азрагыг хөдлөсөн. За ингээд Хинтэ аймгийн Батнар Сумын гэж аймаг алдартай намжлын инх 50-ны урдан автар азраг аймаг алдартай Арсланбаатар байцлагын даруулсан ам үзэн дээр за Содон Монлай инхтрийн урдан хур азрагыг тохиулсандаа хэр азраган дээр. За хэр азраг дийлдэхгүй байна. За зөв талаар нь шургасандаа. За барайч яасан. За барайны яадаг дээр. За намжлын инх 50-ны урдан алт азраг Батнар Сумаас төрүүлж Монгол Улсын манлай байж Гончгийн Содны инхтрийн урдан хур азраг ам үзэн урдулж байна. За айргийн 3 Дундгой аймгийн Улд Сумын Монгол Улсын соёлын гой өсгөлтэй аймаг алдартай Нямбугийн Баямхан зэрлэл зазраг Хинтэ аймгийн Нарвдан Сумын аймаг алдартай байж Наран гэрлийн эрхэм мөрөөж айргийн 3 турдулж байна. За айргийн 4 дээр Хинтэ аймгийн Жаргалтан Сумын Цэрэн давгийн дэрж Нямбугийн урд хайр азаргаарсан. Цэрэн давгийн дэрж Нямбугийн урд хайр азарг айргийн 4 турдулж байна. Эхний 4 азарг бол их хол салсан да. За Батнар бас түрүү тодорч байна. За аман үзүү Хинтэ аймгийн Баяадар Сум манлай байж Гончгийн Содны инхтрийг за айргийн 3 Хинтэ аймгийн Нарвдан Сумд оёгдсон ордон төмөнг орлоо. За Хинтэ аймгийн за 4 дээр бол Хинтэ аймгийн Жаргалтан Сумаас урд хайр азарг орж байна. За 5-ын азарг бол ийм л хол үлдсэн шүү дээ. Өнгөний азаргнууд ер нь 500 м хол салсан. За Мухлаашин гандлага урд хонгор азаргаар явж байгаа. За 12 азар гарч ирсэн. Хинтэ аймгийн Галшир сумын байж Мухлаашин гандлага урд хонгор азар байх хэвээр. За Хинтэ аймгийн Дархан сумын байж Ловсон дэржин Батолтын урд хур азар 2 л байсан да. За Хинтэ аймгийн Дархан сумын байж Ловсон дэржин Батолтын урд хур азар ингээд Хинтэ аймгийнхан баяр наадам дайргийн 5 дурдулж байна. За 89 номерт хур азараас орж ирсэн харагдаж байгаа юм. За 89 номерт чивэл энэ ч харин бүртгэлээс хойноос орж ирсэн байна да. За 89 номертой хур азраг Хинтэ аймгийн Эрдэнэ сумын гойч Алтууягийн хур азраг энэ Гончгийн Содон манлай унган хур азраг ч араас орж ирээд 5 чиж байгаа юм байна шүү дээ. Алтууягийн хур азраг 5. За 44 номертой зэр азраг 6-гаар орсон. Энэ Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Дондун Жинзүргийн зэр азрагыг Ядмын Баталзын үеж 6 дурдлуулаа. За хоёрыг ойрог үзсэх найзуулах бай. За баярлалаа. Хинтэ аймгийн Жаргалтан сумын 3 нуруу хурд галын сумын алдартай байж Инхээрийн талай цэрэн гэдэг хүн байна. Цэрэн давгийн дөрж Нямбуг. Цэрэн давгийн дөрж Нямбугийн хэр азрагыг ойж хурдлуулж Хинтэ аймгийнхаа наадамд айргийн 4-өр тохиуллаа. Маш их баяртай байна. За удам мөгш хаана газар гэлээ. Удам мөгшөл манай Хинтийн Довроо манлагийн унгаад доо. Алтан Батэрдны унган. Тий. Алтан Батэрдны унган хамгатай.
дуграа манлаг минь унгаад та. За. За баярыг амжилтсан. За баярлалаа. Баяр үргээ содон манлаа. За хүр азар ямар удам өшөлтэй вэ? За хүр азар өөрийн сайхан унгаад да. Тэгээ удам өсөл ер нь эцгийн талаараа бол мөнгө хааны нэг жоохон шар газар байдгийг. Тэгээ ихэд талынх нь удам бол яг өөрийн унган төрмөл помб хөрөнгөд нэг хурдан хүр азар байсан. Тэрний төлгөөнөөс алсан. Бүүний төлөв юм байгаа. Тэгээ. За улсын мөсөөр бол сайргаар авч. Улсын бүсийн уралдаанд ер нь айрагдаагүй. Нэг 10 дотор 11 2 л ер нь тэгжэл 2 3 удаа орс азрах тий. Яг нь сумынхаа 100 жил аймгийнхаа бүсийн уралдаанд бол 2 3 айрыг төрүүлсэн. 6 дээр төрөө юм уу зөө? Төрөөл гэж файзын өгсөн байж тээ. Тэгээд одоо би цаа харсан шиг байна. Цаа нараа жаахан шахалаад хүүхэд тэгээд баригдаад тэгээд наана ирээд нэг зөвлөөр нь орсол гэж ярьж гин одоо би бол хараагүй. Унаг өөр азраас тавуулч уу? Тий. Тэг шиг болоо тийм ээ. За баярыг амжилтсан. За баярыг өөрийгөө үзэх цагаан danцуулах. Баярлалаа. За намайг Батнарын Хинтэмгийн Батнараас амжилтын инхтэй өгдөг. Миний хэр азар сая Бочрэтийн бүс тамаа үзүүдэд бэрхийн наадамд горуулаад сая. Тэгээд энэ Арсланбаатар гэж байна. Арсланбаатар гэдэг манай энэ найз аймгийн алдартай Арсланбаатар гэж юм. Арсланбаатар юм уу? Өөр Арсланбаатар. Үгүй. Тий. Манай Сумын байрнад 3 харигтай гэсэн үү? Яруу зүрх. Тий, сумын байрнад 3 тий 4 харигтай юм байна. 4 харигтай. 100 жил Батнарын сумын 100 жилээр бас дөрвөлсөн. Удам мөгчдөр хаагаад байна. Сүхбаатарын гаралтай юм байна. Би яг тэгээд эзнээс явахгүй. Би Арангаа нэг залуу бас манай нэг бац хөргөн дүү маань хөдөлтөж яваад надад өгч ирсэн. Тий. За баярлалаа. За баярлалаа. Удам мөгч хаагаад байлаа. Монгол улсын тодмонлоо уяач түүхийн ухааны доктор Фанзрагчийн бэлэг дэмрэл ахын маань унаг адуугай. Харин эднээс тав садар. Унаг авч ирсэн. Тийм тэгээд унаг адуун дээр нь очиод энийг л одоо авъя гэд тэгсэн ах нь одоо бас нэг газар болох гэж байгаа юм аа. Зарахгүй гэдэг чийсэн. Тэгээд дараа нь ярьж явж байгаа. Тэгээд миний болсон юм л да. Тэгээ ах маань үнэхээр гар сайтай. Тэгээд өгсөн хатуунууд нь ариг төрөнд хаасайгүй хурдалж олон хүнийг сайхан баярлуулж явдаг. Өнөөдөр бэлэг дэмрэл тод вонлоо. Үнэхээр их баярлж байна. Хааны өндөр даван дээр анх удаага уралдаж өнөөдөр бас хайргийн 3-т хурдалсан, азаргаа хурдалсан да. Туйл их баяртай байна. Өнгөрсөн жил Баянлаг дэс мундаг уралдаа хийсэн шүү тийм ээ. Дам морин соёлонтой. Тий, дам морин соёлонгуудыг хөтлж уралдаж байгаад тэгээд бас самуу үзүүлсэн. Хөдөлмөрийн Баатар тодмонлоо уяач оноо ахын маань нэг морин хөрөөрөөтэй айхтар уралдаж яасан. Тэгээд ер нь дажгүй юм байна да гэж тэгэхэд одоо бодож ирсэн. Ер нь мал болоод 3-т хуралдаанаа хийж байгаа. 2 удаа амуу үзүүлсэн. Тий. За дараагаас амжилтсан. За баярлалаа. За баярыг өөрийгөө үзэх цагаан танилцуулахгүй. За. Сайн байна уу. Намайг Пүрүүгийн Алтууя гэдэг Хинтээ аймгийн Хэрлэн сум таглах тосгоны Монгол. Содон махын унгаад байна тийм ээ. Энэ манай Содон махын унгаад доо. Тийм байна. Монгол сум малаа явж Содон махын унгаад доо. Багансан дээр нь яадаг. Бигзүргийн Бат сайхан гэж манай таглах тосгоны ах үед ахугээс би авч ирсэн. 18 онд авч ирсэн. Бага насндаа ер нь сум тосгоны тэгээд бага сайхан наадамд бол 13 4 харигдсан. Тий. Нэг ойлаад өнө 2 ураа зэрэг. Тэглээд сайхан байд үг ахтаа баяр хүргэлээ сая. Сайхан байд. Пүрүсрэнгийн алтан. Пүрвэгийн алтан уяа. Алтан уяа. Тий. За баярыг амжилт. За баярлалаа. За. За алдарт хээр азрын наанаас 5 азрын хэлцээч дээ тийм ээ. За Хинтээ аймгийн Төгс 102 жилийн байр наадам урд азрын уралдаа 38 алтан дурд уралдаад. За өнгөний 2 азар бол холбоотой орсон. За Монгол улсын манлайж гончгийн содны өвөө инктрийн хүр азраг. За тэгээд Хинтээ аймгийн Батнар сумын байж намжлын инх 50-ны сартай 2 азар бол холбоотой орсон. За айргийн 3-т бол Дундгой аймгийн улсын солингой ойртол Нямбугийн Баямөнхийн зэрлэл зазар горлоо. За айргийн 4-өр бол Хинтээ аймгийн Жаргалт хаан сумын үеч Цэрэндагийн Дорж Нямбугийн урд хээр азраг орсон. Далай зэрэг зөвлөгөөнд харуулсан байна. За айргийн 5-д бол Монгол улсын манлайж гончгийн содны онгон Пүрүсрэнгийн Алтан уяагийн урд хүр азар хурдлаа.
아틀니 우승 엘큰바이 우승 바이네 그제 같은 아틀니 우승 나다의 세력의 우승 덮치기 우리해 무기적인 우승 자그룹 덮치 우승 같은 우리아리 돌리는 하이르고 덮고가라니 도스토스 제승 돌아가는 친구도 그렇게 하긴 자기 우승이 아들어버려 좋은 세고제인 색상의 분위기를 대학은 그랬을 나는 작성도 나는 마스터 호텔과 이르도도 나는 미하는 자가는 모든 알로 그런 소통 우리가 쓰는 화요로 담발 한갈 기대를 때는 그 자원 좋은 같은 활동을 했을 때 아치나 어떤 같은 모든 나도 신인 담배를 오브라 무슨 보라가 미치는 모든 걸 하긴 자기는 지금 되는 것들 아들어버려 쇼는 세고제인 인작한 게 분위기 나쁜 대화 근처에 내려봤을 때 나는 남자 작성도는 나는 마스터 호텔과 이런 것들 나는 하는 것도 잘하는 것도 못거든 좋다가라도 주고가 소리 같은 덮치주고가 하자라라 하이주고가 다빈 같은 덮치주고가 오늘 무슨 사자들께 모스테 장식이 들자들 때가 한가한 목식이 하나들 때가 하루 손솜처럼 쇼가들 때가 한시와 그와이를 찾는 나도 더듬다 더듬 저 나와이리 막날 완전히 호동 후다 인테미고의 모든 좋은 과육주팀 과육팀은 들어오지 않은 가슴이 저비가 오늘도 신실팀을 접도 주사기 그들의 팀과 팀갑서던 뒤로 지막단 선복인 관측을 돕다.